얼마나 처먹어도 돼? 자, 소가라. 자, 혼자 хичээл үргэлжлүүлээд ядарч байна уу хүүхдүүдээ? Үгүй. Ядраагүй юу? За, түр түрүүчийн хичээлээр ямар ямар хичээл үзлээ хүүхдүүдээ? За, түүх хүүхдүүдээ өмнөх хичээлүүдээр үзсэн мэдээллээ заав ээ, жимээ өвнөртөг очоод ярилцсан уу та нар? Ярилцсан. Ахаа шин мэдээлэл авч чадсан уу? Чадсан. Санах цаана үзэгчтэй 25 дугаар сувагтлыг, за, нийгэм тань мэдхүй сонь ач нэвтрүүлгийн хайнуудагийн дугаарыг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За, нэвтрүүлгээрээ олоод бяцхан үзэгчтэйгээ хамтраад, за, нийгмийн тань мэдхүй мэдээллүүдийг үргэлж олохыг хүсэж байгаа. За, энэ удаагийнхан дугаарыг бид Майдл Олонлог сургуулийн 3 дугаар ангийн, за, Аюуслаг бяцхан, за, ухаалаг сэргэлэн бяцхан үзэгчтэйгээ хамтран хүрэх болно. За, хүүхдүүдээ, бүгдээрээ хаана амьдарч байгаа вэ? За, бид нар тэгвэл ямар усад амьдарч байгаа? За, Монгол ус тэгвэл бидний юу юм? Юу илээ? Эх орон. Сайн байна. За, тэгвэл хүүхдүүд эх орон гэж яг юу хэлдэг юм бэ? Тэр мэдхүү. Эх орон. Гараа өргөд хариуллаа шүү хүүхдүүд. Эх орон. Эх орон гэж өөрийнхөө төрсөн утаг, тэгээ дотор нь хот мот аймаг байдаг. Ер нь өөрийнхөө төрсөн газар. Тэндээсээ ер нь явж олон л та өөр өсрө тэтэ тэндээ бүр дандаа амьдраад байж болохгүй их орондоо заавал ирэх хэрэгтэй. Их орно тэгээд мартаад заган хүмүүс тэгэл Америк гэл өөр газар дээр тэгээ яад гэдэг тэгэж болохгүй шүү дээ. Өөрийнх нь тэгээд тэгсэн аав нутаг шүү дээ. Тэгээд заавал ч хүү их орондоо ирж яах хэрэгтэй. Их орон гэж ер нь хүмүүсийн амьдарч байгаа газар нутаг. Тэгээ хүмүүс их орондоо төрдөг. Одоо Монгол хүмүүсийн их орон бол Монгол ус. Миний их орон бол Монгол ус. Их орон гэж хүмүүсийн амьдарч байгаа хот тосгоны гэсэн. Тэгээд хүмүүсийн дэр их орон гэдэг чинь одоо ингээд хүмүүсийн амьдарч байгаа ийм том газрыг хэлдэг. Их орон гэж төрсөн газар нутгийг нь хэлнэ. Миний их орон бол Монгол би Монгол устай хайртай. Төрсөн нутаг. Их орон гэж бидний амьдарч байгаа орчин гэсэн. Эх орон гэж яг ийм юм байдгаар бариад үзүүлэх зүйл байхгүй лээ. Гэсэн хэдий ч эх орон гэдэг үгийг хэлэхэд ойр дотно миний эрхэм нандин зүйл гэдгийг хүмүүр сэтгэл зүрхээрээ мэдэрдэг. Хайрлаж бахархах, хамгаалах, хүндэтгэх эрхэм гурван зүйл бол эх орон аав ээж үр хүүхэд юм шүү. Эдгээр нь чиний амьдралын үнц нь утга учир. Би эх орноо ямар байгаашаа гэж хүсдэг гэвэл нөгөө төвийн станц сугмаас утаа гаргахгүй тэгээд нөгөө тариад модтой гоё чичирлэх зөндөө олон чичирлэх төрөлөнтэй болохыг хүсэж байна. Тийм утаа гаргадгүй машин тэгээд нисдэг машин тэгээд ямар ч тийм станц байхгүй зүгээр тогоор ажилтдаг тийм юмнуудтай болохыг хүсэж байна. Орчин үеийн тийм технологи нь хөгжсөн байгаашгүй гэж боддог. А бибинийгээ задаж өөр өөрлөгөө нэлэмдгүй тэгээд бустыгаа дарамжилж энэ тэнийг юм биш үү ганц ч мэдхгүй нэгдээ нэг чаддаг юм байна гэдээ тэгэж тихгүй байхыг би тийм болохыг хүсэж байна. За, тэгвэл бидний амьдарч байгаа энэ Монгол улс бидний эх орны хин хамгаалдаг юм бол мэдхүү? Би. Хин хамгаалдаг вэ? Гараа өргөд хариуллаа шүүхтүүдээ. Эх орныг хин хамгаалдаг вэ? Эх орныг бид нэр өөрсдөө тэгээд ихэвчлэн зэргүүд хамгаалдаг. Харин олон жилийн өмнө бас тэр манай Монголын хаадууд хамгаалж байсан. Хүмүүс өөрсдөө хамгаалдаг. Ялангуяа энэ одоо шинэ төрж байгаа хүмүүс эх орныг хамгаалах хэрэгтэй. Эх орныг манай Монгол улсын цэргүүд хамгаалдаг. Манай Монгол орныг их төр бүтгийн яваа цэргүүд бас ерөнхийлөгч хамгаалдаг. Эх орон цэрэг хамгаалдаг. Эх орныг манай Монгол цэргүүд хамгаална. Монгол улсын иргэн бие,
Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн иргэний цэргийн үүргээ үнэнчээр биелүүлж, өвгдээцийнхэн ариун гал уламжлалсан Монгол улсынхаа халтшгүй дархан байдлыг амби үл хайрлан батлан хамгаалахаа эх орон ард түмэндээ тангаргалаа. Биар түмнийхэн үндэсний эвнэгдэл Монгол цэргийн шилдэг уламжлалаа эрхэмлэн хүндэтгэж, цэргийн эрдэмд шамдан боловсрж, улсын нууцыг найдвартай хадгалж, Монгол улсын хууль цэргийн дүрмийг чанд сахин биелүүлэхэ батлан тангаргалаа. Эх орно батлан хамгаалагч дайчин би өргөсөн тангаргаасаа нэцвас төрийн хууль ёсны цээрлэл хүлээн гэж цэргийн тангараг өргөнө. Хамгаалаад эх орно ёо. Цэрэгч яваа тэгэл хамгаална. Би том болдод оюухаа санаагаараа хамгаална. Тэгэд яг хүчээр бүхнийг дэлгэхгүй оюухаан санаагаараа бүхнийг дэлгэх гэж боддог. За хүүхдүүдээ тэгвэл бидний амьдарч байгаа эх орны хин хамгаалтыг бид нар мэдлээ. Цэргүүд бай хамгаалдаг. Тэгвэл цэрэг гэж ер нь ямар алдны хүн байдгийг, цэргийн алба гэж ер нь юу вэ хүүхдүүдээ? Мэдх үү? Цэргийн алба. Цэргийн алба гэдэг нөгөө нэг айрам амир олон мянгуулаа юм уу эсвэл нэг хүн муу хүн яттууд ч юм уу муудлын цэргүүд дотлол нөгөө нэг цэргийн хүчин хүмүүс нөгөө нэг буцаж дайлч тэгээ их орно ангаалдаг цэргийн нөгөө нэг цэргийн айрам гэх ахльтаа олон цэргүүд хүмүүс амьдардаг газар цэргийн дарга нар их орно хамгаалж байгаа хүмүүсийн бэлгийн газар Цэргийн алба гэж эх орно хамгаалдаг эрчүүд байдаг. Тэгээд бас нэг буу идэр сураад тэгээд эр хүн зоригтой болдог. Эр хүн зоригтой бол чонд чагаалт юм аа. Монгол улсын иргэн үндэс угсаа, хэл, арьсны өнгө, нас, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинээ, эрхэлсэн ажил, албан тушаал Шашин шүтлэг үзэл бодол боловсрал ялгуурлахгүйгээр цэргийн үүрэг хүлээнэ. Цэргийн алба нь төрийн албаны онцлог төрөл бөгөөд цэргийн жинхэнэ болон бэлтгэл албанаас бүрдэнэ. За бүгдэрийнхэн дараагийнх нь ярилцах зүйл болвол хүүхдүүдэд айрам гэж юу юм бэ гэдэг юм бол айрам. Айрам гэж юу вэ? Кинон дээрээс үзчихсэн тийм ээ. Цэргийн алба нөгөө нэг цэргүүдийн байгуулсан царай айрам нь болохоор олон хүмүүс цугсраад тийм нөгөө нэг дайма их ч юм уу тэгээд олон хүмүүс цугсраад яах гэж хэлдэг. Айрам гэж ингээд олон хүмүүс дайнд бэлдээ зэвсэг бариад нэг ингээд жагсалсан байх юм шиг. Айрам гэж одоо айгүй олон хүмүүс нэгдсэн тийм баг айгүй олоолаа. Айгүй олон хүнтэй. Тийм 4-3 мөрөөс дээш үнтэй юм. Айрам гэж Монгол орны цэргүүдийн Цэргийн алба олон цэргүүдтэй газрыг хэлнэ. Жишээлбэл Хятадтай айрам бол Хятадтай цэргийн айрам бол дэлхийн хамгийн өчрхөн айрам. Монголын цэргийн айрам ямар вэ? Монголын цэргийн айрам бас хүчээрээ би хойд ордог гэж бодож байна. Монголын цэргийн айрам хин А генералууд удирддаг баг. Айрам гэдэг нь болохоор нэг баян айлын нэг ялуу жоо залхуцгаар хөлдөж өгчдөг тийм амьдгийг жинхэнэ цэрэг болгочдөг газар. Айрам гэж олон цэрэгтэй нэг цуурсан цэргүүдийг айрам гэв. Олон хүнтэй нэг газар байгаа нэг том бааз гэсэн цагдаагийн айрам цэргийн айрам гэж яддаг. Цэргүүдийн бүтэц зохион байгуулалтын хамгийн том хэлбэр нь айрам юм. Өнөөдөр ер нь ямар баярт өдөр вэ мэдэх үү? За ямар баяр вэ? Тийм ч үднээс бүгдээрээ өнөөдөр эх орныхаа талаар, цэрэг ирсэн талаар ярилцсаж байгаа тийм үү? Тэгвэл багшийнхан дараагийн асуулт нь хардаа. Зэвсэгт хүчний ерөнхий командлагч гэж хэн бэ? Зэвсэгт хүчний ерөнхий командлагч. Зэвсэгт хүчний ерөнхий командлагч. Миний бодлоор генерал Сүхбат гэж бодож байна лөө. Тас. Жишээлбэл Монгол улсын ерөнхийлөгч үүдэг Чингис хаан. Ариу. Ригэт. Хүнээ.
Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын зэвсэг түчний ерөнхий командлагч байна гэж үндсэн хуульд заасан байдаг. Тиймээс өнөөдрийн Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн элбэгдэрч нь Монгол улсын зэвсэг түчний ерөнхий командлагч үлээ. За тэгэхээр манай хүмүүс аягүй мундаг байна. Бас яг одоо телевиз үзэж байгаа үзэгчд маань ч гэсэн бяцхан хүмүүс маань ч гэсэн яг энэ талаар ярьж байгаа тийм ээ. За тэгвэл дараагийнх нь асуулт хүмүүс ээ. Аз жаргал гэж юу вэ? Аз жаргал. Хамгийн аз жаргал гэж юу гэдэг юм бол гараа өрөөд хариулна шүү. Аз жаргал. Нэгэндээ ингээд нууцаар нөгөө дилэг өгөх юм уу? Нэг тэр юм зараал. Тэр нь аз жаргал. Тэгээд бас аав ээж хоёроо хайрлаад тэгээд ямар нэгэн нөгөө нэг сэтгэлийн үг хэлж тэгээд аав ээжтэй тэрүүлж үнсүүлэх нь аз жаргал гэж бодчих. Аа ингээд хүмүүс өөрөө ингээд баяр баясгалантай ингээд сайн сайхан амьдарч байгаа гэж жаргал аз жаргалтай гэж хэлдэг. Аз жаргал гэдэг нь хүний жишээ нь бүр хамгийн гоё тэгээд хөгжилтэй тийм хөгжилтэй гоё байсан үеийг би нэг улам харлаа тогтмосхойг хэлдэг. Аз жаргал гэж баяр баясгалантай байгаа хүмүүсийг хэлнэ. Аз жаргалтай гэж одоо хүн айгу баяр хөөртэй тэгээд өөртөө айгу тааламжтай тийм сайн сайхан яваа нэг айгу гоё явжгаа хүнийг аз жаргалтай хүн. Баярлаж инээж явж байгаа хүнийг аз жаргалтай хүн гэн. Аз жаргал гэж тийм өөр хөөхөттэй тэгээд бас сэрүүлэг байхыг хэлсэн. Би аз жаргалтай. Аз жаргал гэж баяр баясгалантай. Баяр баясгалантай хэлсэн. Аз жаргалыг янз бүрээр тайлбарлсан хүүхдүүдэд баярлалаа. Өдөр бүр мөч бүхэнд аз жаргалыг мэдрэх боломж байдаг. Хэрвээ чи хүсвэл аз жаргалын эзэн бүтээгч нь болж болно. Зөвхөн чамаас л шалтгаална шүү. За хүүхдүүдээ тэгвэл хамгийн аз жаргалтай дурсамж танд хамгийн аз жаргалтай дурсамж юу юм бэ? Хамгийн аз жаргалтай дурсамж яа хуваацгаа түнхөө. Миний аам ээж маань намайг хамгийн баяр баясгалан ингээд хөөрдөд бүр төрсөн өдрөөс байдаг юм да. Миний хамгийн аз жаргалтай дурсамж бол 2 дугаар ангидаа би ангийнхантай парк явсан дурсамж байсан. Миний хамгийн аз жаргалтай дурсамж болохоор миний төрсөн өдөр. Аз жаргалтай дурсамж гэж хүмүүсийн тэр баяр хөөртэй байсан үеийг хэлсэн. Миний хамгийн аз жаргалтай дурсамж бол намайг анх нэгэн ангид орж олон найзтай олж яхад миний хамгийн аз жаргалтай өдрөөсөн. Миний хамгийн аз жаргалтай өдөр бол гэр бүлтэйгээ өнгөрөөдөг өдөр. Би яг анх түрүүд аав ээжтэйгээ яг хамт байхад гоё исэн. Тэгээд аз жаргал гэж юу вэ гэвэл хамт яг баялаж идэх тэрхийг л аз жаргал. Аз жаргал гэж одоо хүн хүнийгээ баярлуулах. Тэгээд ганц юу бэлгээр баярлуулахгүй өөрийнхөө сэтгэлээр баярлуулах нь аз жаргал гэж уддаг. Тэгээд миний хамгийн аз жаргалтай дурсамж гэвэл ээж аавтайгаа цуг юу гадуур алхсан. Өөрийнхөө хамгийн их аз жаргалтай байсан цаг үеэд дурсдаг аз жаргал гэнэ. Сэтгэл санааг нь сэргээдэг жаргалтай мөч. Миний хамгийн аз жаргалтай дурсан ч бол 8-5-7 оны амралтаар гадаад ирсэн дурсан. Өнөөдөр болвол 3 сарын 18-ны өдөр. Ямар баяр хүлээ дахиад нэг хэлчихэ тэхүү. За энэ өдрүүдэд бүгдээрээ хэнийг баярлуулдаг вүлээ? Ахигаа, өвөөгөө баярлуулъя. Аа. За тэгвэл бүгдээрээ хамгийн хайртай аав нартаа, өвөөдөө, ахтаа бүгдээрээ захт бичээ тэхүү. Гэхдээ урд урдынхаа нэвтрүүлгээр бүгдээрээ бас ээж нартаа, эмээ нартаа зориул захтал биччихсэн. А энэ захтлаас арай өөр өвөрмөц сонирн болгох үднээс шүлэг биччих гой захтал үчий дээ гоо. Шүлэг гой дөрвөн мөртөр.
их нутаг, их орноо хамгаалж, эрэлхийг жоргтой тулалчин чиргүүд мандах хулаан нарнаар, маргааш хүртэл байлчин чиргүүд. Аав ах өвөөдөө эрэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Монгол хэл. Монгол улсыг хамгаалдаг цэрэг манай гэр бүлийг хамгаалдаг аав. Манай эмээ аав ээж хоёрыг хамгаалдаг өвөө. Нар бол энэ ертөнцийн хамгийн мундаг эр юм шүү. Өвөө цэрэг дүү аав нартай хайртай шүү. Ажилсаг аав айлын нэг эрдэн, айрам цэрэг түмний нэг эрдэн, алартай өвөө бүхний эрдэн, намар найзууд найрсаг эрдэн, аймхаа багчууд хэцүү эрдэн. Хайр тавда аава намайг өсгөж хүмүүжүүлж байсан чинь маш их баярлаа. Өнөөдөр цэргийн баяр болохоор таны бүр маш их баярлуулна. Нэрэн баярын мэнд хүргэх юм аа. Цэргийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Хайр тавда энэ шүлгийг зориулав. Их орноо хамгаалж, эрэлхийг зориг гаргаж, Монгол улсаа хамгаалж, мадтер жоогад чим баярлалаа. Үзэх шаб хүнд яг одоо телевизэлж байгаа бицэн үзэгчтэй бид за нийгмийн танин мэдэхүй сонио очин мэдээллүүдийг бас хүрхий хичээлээ. Ингээ өнөөдрийн нэвтрүүлэгтээ маань зоолнлог сургуулийн 3 дугаар ангийн бицэн сурагчид маань хамтран за өнөөдрийн нэвтрүүлгийг хүргэлээ. За ингээ эх 7 өдрийн шинэ дугаараар эргэн уулзах төр байж таа үзэгчтэй.